За хамтдаа баярлалаа үзэгчтэй чанарын айлал маань үргэлжилжсээр комс төлөвлөөр хүрэлцэн ирсэн байна. Хаягийн тухайд хэм бол хаан хүл дүүрэг 19 дугаар хороолол Монгол дээд сургуулийн чанг хонь байрлал гэдгийг үзэгч та бүхэн маань маш сайн мэддэг болсон болоо гэж бодож байна. За тэгвэл комс төлөвлөөрийн хамт олон маань за өгөөдний удирдал аль хэдийн ирчихсэн байгаатай холбогдуулаад өвлийн хувцснуудаа авчирсан байна үзэгчтэй. Тэгэхээр та бүхэнд хүргэх гэж байгаа шинэхэн мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. За Монгол орны хөтөн сэрэн уур амьсгалд нэн зогцох үед за хүдний өмсгөд нэн тохиромжтой загварлаг хэрнээ чанарлаг бас гутлнууд ирчихсэн байна үзэгчтэй. За энэ л гэхэд Австрали юм тийм ээ. Брендинг гутал хүрэлцэн ирсэн байна. За доторхын тухайд гэх юм бол мерносон хоньны носоор хийгдсэн маш дулаахан. За улны хувьд гэхэд хасах 50 градусын хүйтэнд хүлдэхгүй гэдгээр онцлогтой. За мэдээж цасан дээр халтрахгүй ийм маш чанартай гутал маань ирчихсэн байгаа. За шинэхэн ирсэн мөртлөө 359,000 төгрөгөөр худалдаалагдаж байсан бол 298,000 төгрөг болоод хямдарчихсан байгаа юм байна шүү. Та бүхэн маань энэхүү боломжийг бүтгэн алдараа яарч л ирээрээ. За үргэлжлүүлээд та бүхэндээ Цамбарландын гутлнуудаас танилцуулахад тийм ээ. За хөдөөгөө аялдаг, ууланд аялдаг үзэгчдийн маань тухайд гэх юм бол тамирчдын тухайд гэх юм бол хараа гутлан дээрээ тийм ээ. А бэхлэгдсэн төрөл бүрийн гинжнүүд кошкодас хүрэлцэн ирсэн байна гэх мэтлэнгээр арзмарын хувьд за өнгөний загварын хувьд бол сонголт маш ариунтай байгаа шүү. Та бүхэндээ компост дэлгүүр дээр шинээр эсвэл өвлийн хувцснуудыг танилцуулж байгаа. Компост дэлгүүр Цамбарлен брендийн гутлуудыг ууланд аялагч алхагчид та өргөн барьсаар даруй дөрвөн хаврыг улирааж. Үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний 90% нь дэлхийн өнцөг булмбарт худалдаалагдсан байдаг. Та компост дэлгүүрээр зочлонгоо Италид хийгдсэн Итали гутлыг Италичууд хэрхэн сайн материалаар өндөр технологиор хийдгийг сонирхорой. Тэд гутлын ууланд хамгийн өндөр ач холбогдол өгдөг юм. Учир нь алхалтын эвтэй байдал, хөлийн ядралт зэрэгт гутлын уул хамгийн чухал нөлөөтэй байдаг. Дөрвөлтийг бууруулах, чиг татхаа сэргийлэх, халтрахгүй ус үл нэвтрүүлэх, хөлийн нум ясны бүтцийг дэмжих олон технологи ашигладаг байна. Та Америк нэгдсэн улс, Канада, Швед, Австрали, Норвег гээд дэлхийн олон орноор аялж байхдаа энэхүү үнцэнтэй брендтэй олонтой таарсан нь дамжиггүй. За дулаан явбал мянган лан гэдэг үйлээ. За тэгвэл үргэлжлүүлэн та бүхэндээ бас чанартай курцгнүүдийг танилцуулъя. Тэг за курцгнүүд нь гэхэд хөнгөхний дээр маш дулаахан, маш чанарлаг байдаг үлээ. За тэгвэл загварын хувьд гэх юм бол бас маш шинэлэг. За хотод өмсөхөд маш дэгжин. За хөдөө гадаа өмсөхөд маш дулаахан, хөнгөн ийм хувцснуудыг бас оруулж ирдэг гэдгээр онцлогтой юм аа. За тэгвэл эднийх бас урамшуул зарлжсан байгаа юм байна. Бүх барандаа 10-50% онцгой амьдралыг зарлжсан байгаа юм байна шүү. За мөн худалдаа авалт хийлт болгон дээр ч та бүхэндээ гарын бэлгийг өгч байгаа юм байна шүү. Энэ боломжийг битээ алдаарай. За урагшлуулсан чанарыг эрхэмлэгч та бүхэндээ санал болох бараа бүтээгдэхүүний тухайд гэх юм бол шинээр эрэгтэй эмэгтэй бүх насныхны загварлаг чанарлаг малгайнууд за мөн толгойн хийсүүдээс хүрэлцэн ирсэн байгаа. За бид гэсэндээ бас өмсчихсэн байна тийм ээ. Сонголт бол мэдээж маш өргөн. За дээрэс нь бэлэгтэй, хямдралтай, чанарлаг гэх мэтлэгээр дурдаад байвал маш олон урамшууллыг та бүхэн зөрийн ирснээр бас авах боломжтой юм шүү. За мөн салхи нэвтрүүлгүү нүүрний хамгаалалт бас ирсэн байна. Өвлийн үйлрэлт мэдээж хүн болгонд бас өнтэй өвлжлэх хүсдэг шүү дээ тийм ээ. Эрүүл мэндтэй. За мөн эрүүл мэндэд анхаар, загварлаг дэгжин, чанарлаг хувцлахыг та бүхэн маань хүсэж байвал зэрэг ирээрэй. За эдгээр хувц хэрэглэн комс зэлгүүрээр ороод энэ өвөлдөө чанартай долоохан хувцснууд зам аялалхаа хувц хэрэглийг аль хэдийнэ базаагаар авчглаа үзэгчтэй. Хаач гэсэндээ яарчлан нааша хурж ирээрэй. 10-50% хямдралыг битгий алдаарай. Чанартай долоохан хувцсыг сонгоо өмсөрэй гэж хүсэж байна. За мөн аяллийн уулынхаа таягийг хүртэл базаагаар авчглаа үзэгчтэй. За төгсгөлнөөс хаягийг дахин нэг сануулхад хаан уул дүүрэг 19 дугаар хороолол Монгол дээд сургуулийн чанг хонь барьж байгаа шүү үзэгчтэй. Зөри ирээрэй. Хамтдаа ясна баярлалаа.